Миний хайрыг та ажиллаж байгаа. Аа, юм. Кореаны суши бар. Хэцүү нэг юм ололтоо. Өө чи ёо тэглэж хуваан ш. Чи өөрөө идэхгүй байсан. Миний коктейл энэ. Зүүнэгийн коктейл энэ гол хоолны ирсэн байна. Тэгэхээр нөгөөдөг чинь ингээд зураг авах ухаан алгав. За бид хоёр хоол идээд дууссан. Цаашаагаа хотын төв рүү. За би нэг тэгвэл төвөөр нь гоё гоё юм юу байна харцгаая. Цаашаа явсан чинь ийм нэг гоё барилга байдаг юм байна. Штефансдом хажуугаар явсан чинь баахан моринууд нь зогссон. Цэцүүнэ маань тэр ингээд төвөөр явж байгаа харагдаж байна. Тэгээд ингээ эргэнгүүт Штефансдом нь энэ юм Есүс Месүс болсон гар. Юу Есүс Месүс ирээ явчих. Гоё гоё зураг дармаар санагдчихлаа. Аа, Цэцүүнэ одоо туранхай гарга энэ тэр гээд туранхай өндөр гарга гэх боо юм бол. Өндөр гарга. Лабубу гэсэн нэг ийм нэг store нээгдсэн байна. Юу вэ харъя. Cry Baby-г олцсон уу? Түлхүүрний осол бүр ийм шүд мүдтэй хоёр ширхэг. <laughs> Зураг авахад энэ бүр аймар гоё. Louis Vuitton бол энэ ч байна. Энэ саарлны юм бол Chanel гэнэ. Яа. Ингэж явж ирсэн аа. Prada нь гарч ирж байна. Энд ч Dior байна. Өө тэр цаана Rolex шүү. За энэ Rolex орж нэг цаг авд юм уу дөө. Чи түрүүл явж харин гялс ийшээ Rolex ороод нэг цаг авчаад ирээ заяа. Дэлийж яаж иж барьсан юм зогсож байгааг энэ тэр. Түүнээ бид хоёр Бургартны Palmenhaus гэдэг ресторанд ингээд шприц уугаа сууж байна. Тэгээд хүмүүс харж мобонд чинь хүмүүс. Тий. Угаасаа тэгдэг. Чи одоо ичээч. Юунд ичдэг? Энд чи харин нөгөө Аа зогтууд алд юм биш зураг авахулах гэж. Ёстой нэрээ бүр бэлэн ном алим алим аваад ирсэн. Тэгээд нэг эмэгтэй найзаараа баахан зураг авахулт юм байна. Зураг авдаг найз нь нэг жоохон тариа муутай бангардуун нэг юм тийм тэр нь ингээд зургийг авдаг юм байна. Тэгээд нөгөө тэр хөөрхөн ингээд зураг авахулдаг нэг бид хоёр шиг энэ бандгар. Йоо. За. Тийм байна. Би одоо бангар Одоо царай дараагийн удаа ном мом алим алим би кивийн дуртай киви мивийг аваад явна. Бид хоёрын сууж исэн энэ нөгөө нэг Palmenhaus гэх ресторан бол энэ байна. Яг нөгөө Burggarten энэ. Ингээл болоо..